Сайн байцгаана уу? Залгаарч зургийн сургалтын багш хүсэлэн байна. За ингээд манай энэ жил их сургуульд эсэл суралцах байгаа хүүхдүүдэд зориулан хар зураг, өнгөц зургийн онлайн сургалт эхлүүллээ. За энэхүү онлайн сургалтаар бүгдээрээ юу сурах вэ гэхээр их сургуульд ороход шаардлагатай дүрсийн бүтэц байгуулалт, тэгээд хандамжийн ялгаа, мөн усан муугаар зурах, ерөнхий ойлголтыг авах болно. За энэхүү жил дээр маань бүгдэнд нь юу хэрэгтэй вэ гэхээр эхний хувьд хар зургийн хувьд болохоор бүгдэнд нь мартан цаас хэрэгтэй. За мартан цаасыг томоор наваад бүгдээрээ ийм А3 хэмжээтэй болгон зүсээд тэгээд энэ дээрээ хар зургийн хэлбэрээр сурах болно. За тэгээд ерөнхийдөө их сургуульд ороход бид нарт ингээ өмнө зурж исэн бүтээлүүд гэдэг өөрийнхөө ур чадварыг батлах зургууд хэрэг болдог. Ерөнхийдөө яг тэр зургууд байл бэлгэн гэсэн. За ингээд энийг хуваацсан цаасаа юун дээр наах вэ гэхээр бидэнд ер нь бол флашыг байвал хэцүүгээр одоо бидэнд байгаа флашыг болохоор энэ А3 байна. А2 энэс илүү том ажлын том гэсэн үг тийм байвал бас хэцүүгээр бид нар 4 жил ашиглах учраас хэрвээ ингээд ийм флашыг олдохгүй авах боломжгүй байгаас бүгдээрээ ингээд ийм тавхан хэмжээний панел дээр ч юм уу тэгшин гадаргуу дээр нааж зурх хэрэгтэй. Тэгээд ингээд харандаа заавал комор нь авах шаардлагагүй. Бид нарт ингээд харж байгаа HB, 2B, 4B гэсэн хандаамууд байхад хангалттай. Энийг дараагийн хандааны танилцуулга хичээл дээр болохоор дэлгэрүүлж тайлбарлаж өгье. Тэгээд мөн балруулны хувьд болохоор дээр лоттерийн улаан балруулыг сонгох болно. За энэ доор гарч ирж байгаа лотерий гэдэг брэнд энэ балруул нь болохоор ерөнхийдөө машин зөөлөн ингээд зурлаа гэхэд ингээд цаасаа гэмтэхгүйгээр ингээ өөрөө бөмбөрөд уншдаг балруул байгаа. Хэрэг бас энэ балруул болохгүй байвал ингээд ийм эрзэнэн гэхээсээ илүү ийм зөөлөн витралтай балруулыг сонгоорой. Ингээ харж байгаа л ингээд багш нь харандаага өөрөө маш тийм үзүүртэй үзүүлсэн байгаа. Энэ үзүүлэгчээс өөр тэгэхээр цаасны утга хэрэгтэй. Тэр нэг чанартай цаасны утгатай болсон байхад бол маш их хэрэг болно. Ерөнхийдөө дараагийн хичээлүүдээр болохоор ингээд цаасыг флашист дээр хэрхэн таран цаагаар наахж татах вэ гэдэг хичээл орно. Гэхдээ бидний хувьд ихэнх хичээлээ скотчоор татаж хар зураг зурна. За энэ скотч маань ингээд хитрхэн нарийн скотч бол тийм ээ. Яг ингээд бүр өргөн байж болно. Иймэрхүү өргөнтэй скотч байх юм бол бид маш хэрэгтэй. Харин өнгөц зургийн хувьд болохоор бүгд усан модгаар зурна. Ваш маань болохоор усан модоос өөр гэдгийг анхаарах хэрэгтэй. За усан модыг анхнаасаа сонгохдоо бидэнд илээрээ сонголт байгаа. Эхний сонголт нь болохоор бидэнд хамгийн их танигдсан сонголт ихтэй олон цэгтэй бодог буюу санид байгаа. Энэ өөрөө дотроо 24 өнгөтэй. За ингээд ерөнхийдөө нөгөө гадуураа гэргүү гэсэн үг шууд ингээд энэ дээр нь байлгаад тэгээ хажууд нь нөгөө палетер бодог нийлүүлдэг тэрэн дээр ингээд багыг аваад зураад явах боломжтой санид бодог маань байна. Харин санид бодгийн маань одоо савтай хувилбарын Ленинград бас бодог байгаа. Өний хувьд харьцангуй их. За энэ бодог маань болохоор ингээд дотроо палетертай гаацуу ингээд шууд одоо санидаар савлцсан байгаа хувилбар гэсэн. Бас яг энэ санидны тусдаа сав байгаа. Тэрийг нь ашиглаж болно. За энэс гадна дахиад нэг бодог байдаг нь болохоор шахтаг усан бодог байгаа. За шахтаг усан бодог маань дахиад ихлэх баашнаасаа өөр шүү. Бааш маань өөрөө цагаан өнгийн суурьтай байдаг бодогнууд нь харин усан бодог маань болохоор яг пигментээрээ цагаан өнгийн суурьгүй байдаг. Тэгээ шахтаг усан бодог бүгдээрээ яг юм гэргүү юм палетер дээрээ шахаад татаж агаад зураад ингэсэн. Биерийн хувьд болохоор одоо өмнөх хандаа бодох юм бол тийм олон биер бидэнд шаардлагагүй. Ерөнхийдөө яг нэг юм бөөрийнхөө үстэй биер, иймэрхүү хэмжээтэй биер байхад зүгээр. Чанартай ганц 2хан биертэй болчиход бол маш олон удаан хугацаанд хэрэглэх боломжтой байдаг. Зарим хүмүүс ингээд хавтгай биерээр бас зураг сурцсан байж магадгүй. Ингээд яг өөр тайл эвтэйхэн байгаа биерээр сонгож зурх болчихлаа. За цаасны сонголтын хувьд болохоор сүүлд нь хэлэхэд шууд усан модгийн дэвтэр А3-ын дэвтрийг гэхээсээ илүү цаасаа ингээд ширхгээр хандлаад авсан нь илүү ашигтай байдаг. А3-ын дэвтэр маань яадаг вэ гэхээр ингээд хэмжээ тодорхой хэмжээгээр жижигхан. Тэгэхээр ингээд А3-ын хавцандаа хийхээр жижигдээд байдаг. Яг А3-ын цаасаа ингээд ширхгээр хандлаад авсан тохиолдол хэцүүгээр. За цааснууд маань ингээд анхудаага уран зургийн төлөвт орж үзэж байгаа хүмүүс байвал гайхах маш олон төрлийн байдаг хэмжээ болон ингээд юм зузаан нь өөр байдаг. За тэр зузаанаас нь алин зүгээр вэ гэхээр 180-аас 220, 250 гэсэн хэмжээнд зүгээр байдаг. Тэгэхгүйгээр нөгөө 120 г юм уу 300 г-тэй цааснууд маань ингээд яг мэргэжлийн уран зургуудад зүгээр яг сургалтын нөхцөлд бол яг 200-тай бол зүгээр байдаг шүү. Тэгэхээр бүгдээрээ онлайн хичээлээр уулзцгаая баяр таа.